The gravitational forces of the entire mass overcoming the electromagnetic forces of individual atoms and so collapsing inwards. If the star is massive enough, it will continue this collapse, creating a black hole, where the warping of space-time is so great that nothing can escape, not even. Яа. Галзуурч байна би, бачуулж байна би, жаргал биш зовлондоо ташуулж байна би, халуурч байна би, хатуурч байна би, халуун цусаа асгуулж байна би, хавдар тусаад мансуурч байна би, хавчиг хорвоод хатгуулж байна би, бодол минь үхлийг агуулсан бит, бодол минь үхлийг түгшиж байна би, зүрх тогшиж байна, хав дасан зүүд мэт ертөнцөд оршиж байна, хар цагааныг хольсон ч гарал болчиж байна, хагацаар хаширсан хариас очиж байна, чичирч байна би, чилэж байна би, муу юм хийгээгүй шийтгүүлсэн мэт, муужирч байна би, муудаж байна мэт, муу усны хоолойнд дуудаж байна ит. Yeah. Йоо яа. Айдсандаа дийлдээд болсон үуч хийдгээ, алдаа гаргах үе гэхээс л тийвдэг, атгаж байна би 10 хадаас, асгаж байна цус гарын алгаар, авсандаа орох хүртэл таван алхаам, авдар хаагдахад амиа алдаана, авсандаа орох хүртэл таван алхаам, авдар хаагдахад амиа алдаана, галзуурч байна би, бачуурч байна би, жаргал дэч зовлондоо ташуулж байна би, халуурч байна би, хатуурч байна би, халуун цусаа асгуулж байна би, галзуурч байна би, бачуурч байна би, жаргал биш зовлондоо ташуулж байна би, халуурч байна би, хатуурч байна би, халуун цусаа асгуулж байна би, галзуурч байна би.